агентлагууд ерөөсөө замбрааг алдлаа. Сая одоо шинэ боловсролын хуулинд л тусдаа агентлаг болгоно гэж оруулаад ирж байгаа байхгүй. Би бол хувьдаа дэмжихгүй байгаа. Эн чинь бид нар санаж байгаа бол 96-анд байхаа нөгөө нэг бүдүүч батлаад эн чинь зохицуулах агентлаг, хэрэгжүүлэх агентлаг гэдээ бүр тодорхой заагаад өгсөн байж байгаа шүү дээ. Одоо тэр нөгөө нэг тэр бол миний бодлоор хэцүү юм шүү гэн. За энэ бол яг зохицуул шүү. За энэ бол ингээд гаргасан бодлогыг хэрэгжүүлэн шүү гэдэг. Тэгээд одоо бүгдийг ингээд хойлоод чинь тэр боловсролын үн дээр бол нөгөө магадлан итгэмжлэх төвөөч, багшийн хөгжлийн төвөөч гэдэг юм ингээд бүгдийг нийлүүл агентлаг болох гэдэг. Одоо шинэ оюун чимэг гүшүүл эрүүл мэндийн яам дээр агентлаг хэрэгтэй л гэдэг байгаа байхгүй. Би бол одоо хөвдө хэрэггүй гэж бодож байгаа. Тэнд чинь бол эрүүл мэндийн газрууд нь байж дээ. Дээр нь сая эми агентлагаа байгуулчлаа. Эрүүл мэндийн даатгал нь ингээд тусдаа даацсан. Одоо энэ дээр өвшөө агентлаг нэмэх хэрэггүй. Нүг яам дуу чи ажиллаа гэхгүй агентлаг одоо өчөд нь шүү дээ. Тэгээ яам агентлаг хоёр нь хоорондоо ажил булаацалцсан нэг юм ойлгомжгүй байдалтай болох гэдэг юм. Энийг нэг бүсэн одоо тэгээ оюун чимэг гүшүүний хэлж байгаа хоёр дахь санаатай нь бол би санал нэг байна. Нэг мөс нэг цэгцлэх хэрэгтэй байна юмдар цайд. Тэгээ биний бодлоор бол 96 оныхоо тэр улсын их хурлын тогтоолын суурин дээр л цэгцлэмэр байх. Энэ олон агентлаг цэгцлэмэр байх. Боловсролын яамных нь энэ боловсролын агентлаг байх ёстой л гэж л шин сайд л саналаа тавиад байгаа л да. Тэрийн засгийн газар бас зүйтэй гэж үзэж байгаа. Энэ өөрөд эндүү том салбар зарим сайд байсан хүмүүсийн сууж л байна. Энэ их том нөсөр үтцийг удирддаг тийм зохистой ийм том нутагтаа тархсан амьдралтай ийм улсын тухайд бол энийг ийм дунд нь нэг удирдлагын шуурх удирдлагын ангах тийм агентлаг байгуулж өгөх нь зөв юм шиг байна. Боловсрол агентлагийн тухайд гишүүд явцын дунд ерэн үздээ. Ерэн иймэжтэй гишүүд энэ 92 оноос хойш үндсэн хууль батлагтаад энэс уушхын 30 жилийн хугацаанд энэ шин цагийн Монгол төр гэдэг юмны байшин баригдал дуусч байгаа юм л да. Эн чинь болвол их нөсөр бүтцүүд бий болсон шүү дээ. Ер нь болвол. Заавал одоо миний оролцоотойгоор байгуулагдсан шинээр байгуулагдсан газрууд нэлээд цөөнгөө байд. Тийм юм та одоогийн нөхцөл байхаас өөрөөргүй энэ гадаад иргэн харьяатай албан энэ төр гээл шинэ юмнууд зөндөө л байгуулагдсан бүртгэл энэ төр гээл. Одоо цаашдаа бол нэг шинэ юм байгуулагдахгүй байх уу? Энэ төвшөнд яваад байх байх. Гэхдээ ерөнхий сайдад үндсэн хуулиар болгогдсон нэг л бүрээрх байдаг. Бүтэц бүрэлдэхүүний асуудлыг ерөнхий сайд дангаар шийддэг. Тэгээд ерөнхийлэгч 7 хоногийн дотор зөвшөлтсөн хариу өгөхгүй бол шууд асуудал оруулж ирээд баттуулах юм үндсэн хуулийн эрх одоо ерөнхий сайд олгоцсон онцгой бүрээрх шүү дээ. Энэ хүрээндэл ерөнхий сайд би ийм бүтэц бүрэлдэхүүнээр ажиллана гэдгээ тооцоод дэмжлэг авдаг ийм л асуудал шүү дээ. Ийм зүйлийг би гишүүдийн тайлбарт хэлье.